За аймагтээ хосын тоглолт 5 үед үргэлжлэн. За хин төрүүлж байна. Заавал ярьсан 2-2 бол тэнцсэн 3-2 боллоо. Ванидо. За зүүн хажуу руу одоо довтлоё гэж заасан. Хүүстгсэн учраас хүчтэй довтлогоо хийх боломж гарсангүй. За ангс нар оноо ярьсан тоглож байгаа. За тэгээд Ван Сианон Ван Идо нар чам Пен Юханы тавол. За дээш эргэлттэй юм товтлого байсан. За зүүн хажуу руу товтлоё гэсэн төлөвлөгөө гаргасан. Гацнаар оноо ярьцаа 9-8 боллоо. Ван Сианон Тартуссын багийн тамирчид бол тэргүүлж байгаа. За гэхдээ бүгд нарамтх Солонгос улс, Япон бисад хэдэн 50-ны охид ийхүү тоглож байна. За бидний хувьд тэшээ. За Пен Юхан нар оноо ярьцааг 2-1 болгож ойртууллаа. За маш хүчтэй тоглоо. Ван Идо. За түүний давуулах хэлж. Үнсэн энэ товтлогыг үүсгэх гэж байгаад товтлогоо галтсан. За зүүн товтлол гэж зааж авах шиг байна. Төлөвлөгөө одоо хэрхэн хэрэгжих нь үгдгийг харъя. Давуулт амжилттай болсон. За зүрлөө. Хийж зорьсон. За энэ ч удаанчлалтаа болж оноо найрцаг догдлоо. Бие бэрсэн юм болтой төг зүүлж байна. За оноог. Ван Сианон нэг давуулах хэлж. За чам пеша. За Пе Юхан нарын тоглоо. За Пен Юханы давуулал. Тоглоо орж ирэх байх гэсэн юм таамаг өгдөө. Гуураад. За машин бүгд одоо шинэ дэр буусангүй шууд газар унснаар оноо найрцаа 4-2 болсон. Оноо найрцаа 6-3 болсон. Ван Сианон. За Ван Сианоны давуу бол тоглоо зүрүүг одоо 5 болгож холдууллаа. Тийм тавины ус. 9-3 боллоо. За Пен Юханы давуулал. Чампешан Пен Юханы хувьд багийн тэмцээнд бүрэл медаль эзэн болж байсан бол за эмэгтэй улсын төрөлд